За сайн байцгаана үзэгчтэй, сонсогчдоо. Шинжлэх ухааны таны мэдхийн Од Мөндөр сувгийн Аадар анир нэвтрүүлэг маань та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. За энэ хүн нэвтрүүлэг та бүхэнд маань яг одоо Од Мөндөр сувгийн маань радио болох 83.3 болон 107 хос долгионоор мөн NTV телевизээр мөн Од Мөндөр сувгийн маань одоо 140 гаруй мянган дагагчтай YouTube хуудасаар та бүхэнд хүрж байгаа. За энэ хүн нэвтрүүлгийн ивент тэтгэгчээр хуванцрын хаягдлгүй жишг хороо аяныг хэрэгжүүлж байгаа MCS Coca-Cola компани болон чанартай амьдрын урайтай Morton Residence ажиллаж байна. За өдрийн мэнд. За өдрийн мэнд ганушаа. За 200 жил юм. 1827 оны 3 дугаар сарын 26-нд нэгэн эрхмийг сүр дүүлэнтэй оршуулж 20 мянган гаруй хүн дагалдсан энэ оршуулгын цуваа Австрийн Верингийн оршуулгын газар хүрчээ. Энэ тухайн үеийн Вен хотын хүн амын 10 хүн тутмын нэг нь энэ цуваанд явж байгаа гэсэн үг. Тийм хүндэтгэл тийм тий. Чи бодсоо Улаанбаатар хотын 10 хүн тутмын нэг нь энэ оршуулгын цуваанд явж байгаа гэж төсөөлдөө. Яг тийм л гэсэн үг. 1827 он тий. Тэгэхээр яг 198 жил юм. Энэ олон хүний өмнө нэгэн яруу найрагч, жүжигийн зохиолч Франц Грилпарцер гэдэг хүн үг хэлж. Тэр уран бүтээлч байсан. Гэхдээ хамгийн гол нь тэр хүн байсан юм аа. Түүнд муу зүйл огтхомж байгааг. Түүний амьдралын тухай товчгоо хэлэхэд тэр амьдрах хугацаанд үнэхээр агуу зүйлийг бүтээж, агуу зүйлийг бидэнд үлдээжээ гэж хэлдэг. Оршуулгын ёслолд ирсэн тэр олон хүмүүс энэ үгийг хэлэхэд бүгд л толгой тохин зөвшөөрч, зарим нэг нь нулимсаа арчин суусан, зогсож исэн. Учир нь энэ бол Германы сууд хөгжмийн зохиолч төгөлдөр урж Людвиг фон Бетховены оршуулга байсан. Амьдд нь түүнийг үнэлж чаддгүй хүмүүс ийхүү одоо толгойгоо далган зогсож байгаа нь. За Людвиг фон Бетховен бол 1770 оны 12 дугаар сарын 16-нд төрсөн гэж үздэг. Яг үздэг вэ гэхээр үүнийг одоо гэрчлэх цор ганц нэг баримт байд энэ. Яг маргааш нь буюу 12 сарын 17-нд нэг Бонн хотын тийм усан сүмд нэг усан баталгаа хийсэн тийм гэрчлэг байд. Бүртгэсэн баримт ч гэх. Тэгэхээр за тэгвэл энэ 12 сарын 16-нд төрсөн юм байна гэж үздэг. Түүний эцэг нь болохоор Йохан фон Бетховен гэдэг. Энэ болохоор ордны тийм зөгчин дугны тенор дуучин байсан ба. За. Тэр аав нь дуучин. Бүр тенор хоолойтой. За аав нь яасан гэхээр Бетховеныг мэдлэхээс 3 жилийн өмнө 1767 онд Кобленц гэдэг хотын одоо нэг ордон байгаа юм л да. Тэр ордны ерөнхий тоогооч охин Мария Магдалинтай гэрэлсэн баг. Тэгсэн энэ гэрэлтийг нь болохоор сүйт залуугийн эцэг буюу Бетховены өвөө нь гэсэн үг. Сүйт залуугийн эцэг тэр эхэндээ болохоор энэ нөгөө охиныг тоогооч охин шүү дээ. Гарал үүслэх хөрөнгө чинээ муутайг татгалзаж исэн байгаа болно. Сүмийн найрал дуучдын удирдаач хийдэг тэр өвөө нь. Энэ сүйт залууг аав нь буюу Бетховены өвөө өөр сүмийн найрал дуучдын удирдаач хүн баггүй. Хүн тэгээд дуучин тий. Тэгэнгүүт нэг тоогооч охинтой суух гэдэг шүү дээ. Тэгэхэд өвөө нь яг ийхүү сэхүүн зан гарахтаа 30-аад жилийн дараа ач хүн яг ийм ижил хувь заяаг ухтна гэдэг гэхдээ тэр үед мэдээг баг. Яг эсэргээр ирнэ гэдэг. Энэ сэхүүн зан гаргасан бол тэр одоо үүлийн үрн ач хүү тэр тусна гэдэг мэдээг. Ямар юм бэ? За энэ гэр бүлийн ууган хүү Людвиг фон Бетховен доороо 2 эрэгтэй дүүтэй байсан ба. Тэгэхээр удирдаач өвөө, дуучин аавтай тэрээр урлагт хүч түрэгдэн орж ирж байна. Өөрөө орж ирсэн биш. Хүч түрэгдэн орж ирсэн. Яагаад хүч түрэгдэн орж ирсэн гэдгийг тайлбарлах юм бол тухайд Моцарт 7 наснда анхны концертод тоглосон гэдгээр үнэхээр алдартай байсан. Тэгэхээр түүнийг аав нь мэдчихэж Бетховен. Тэгэхээр хүүгээ бас яг Моцарт шиг тийм алдартай, тийм суудан болохыг зүтгэсэн болохоор хүч түрэгдэн орж ирсэн гэж. Моцарт бол Бетховенаас 14 насаар ах. За ингээд Бетховен хийл болон даралтад хөгжим заалгаад 8 настайдаа анхныхын тоглолтыг хийсэн ба. Аав нь одоо яг Моцарт шиг зүйлийг ингээд хүчээр бий болгох гэдэг чинь. Тэгээ 8 настайд анхны тоглолтоо хийсэн ч гэсэн нөгөө Моцартд тохиолдсон шиг гайхамшиг бий болсонгүй. Зүгээр л өнгөрцөн. Шуугсангүй дэлхийн нийтээр. Тэгэхээр төлөвлөгөө нь биелээгүүд эцэг нь мэдээ сэтгэл дундар үлдчихэж байгаа юм л да. Гэлээгээд хүүдээ цаашд хөгжим заасаар л байсан. Ингээ 1782 онд Бонн хотод орган хөгжим тоглодог хөгжмийн зохиолч Кристиан Готлоб Нефе гэдэг хүн ирж байгаа. Бетховеныг 12 настай байхад гэсэн үг. Тэр бол Бетховены анхны яг жинхэнэ багш нь болсон гэсэн үг. Аав нь энэ болтол хөгжим заасан байна. Гэхдээ яг мэрэгжлийн анхны багш нь энэ нөхөр ба. Ингээд энэ хүн тэр Бетховен хүүгийн хөгжмийн яг авиасын их олж харсан байдаг.
Тэгээ ухаалаг тэр ийдэг энэ зөвлөгч нефе одоо энэ 12 настай хүүд гоо үзэсгэлэнгийн мэдрэмжийг суулгаж эхэлдэг. Яаж гэхээр байгаль, урлагийг ойлгох, хүний амьдралын утга учирыг олоход их тусалж эхэлсэн. Яаж гэхээр Людвигт эртний хэлнүүдийг гүн ухаан, уран зохиол, түүх, ёс суртахууны талаар хичээл зааж эхэлдэг. Зөвхөн хөгжим биш. Тийм байна те. Тэр нь байж иж тэр бүтээл гарах юм биш үү те. Нөгөө хүнийг нь эхлээ бий болгож байгаа. Тийм байна. Энэ нь бол үнэхээр авьяастай хүүхэд мөн гэдгийг мэдээд байгаа. Тэгэхээр шууд аав нь болохоор шууд чадварыг нь нэмээ явуулсан биш үү те. Гэтэл нөө цаана зохиох тэр хүн нь байхгүйсэн биш үү? Яг үнэ. Тийм байна. Тэгэд энэний хажуугаараа зөвөр мэдээж Моцарт, Хайден, Бахын одоо хөгжмөдтэй танилцуулж байгаа байхгүй. За ингээд Бетховен анхны хөгжмийн зохиол болох Дреслерийн маршийн 9 вариацаа бичиж багш нь ингээ хэвлүүлж 12 настай хөгжүүд. Тэр үед Людвиг Бетховен дөнгөж 12 нас яг хүрч ирсэн. Гэтэ Бетховен ер нь хүүхэд наснда хөгжмийн зохиол нилээд бичсэн ба. Гэтэ хэвлүүлэх гэж харин яараагүй. Ер нь өөрийн бүтээлүүдэд дахин засаар байсан. Бетховен хожим нь энэ өвчнийг перфектизм гэдэг юм. Өөрөөх нь тийм яг төгс болох гэж маш их ингээ засаал байдаг. Гэхдээ үнэхээр төгс болгож чаддаг байсан л да. За ямар ч байсан ингээд авьяаслаг бяцхан хүү ордны орган хөгжимчний туслагаар нэг ажилд ордё. Энэ ажил нь тэгэхээр Бетховены анхны ажлын гараа гэсэн үг. Ажлынхаа хажуугаар цаа чин латин хэл, итали, франц хэлийг сонирхон сурч эцэг нь түүнийг хөгжимчин болохоор нөгөө маш их цагийг зарцуулсан байхгүй гол нь. Үнэхээр бүр заримдаа бүр ийм яриа өрчлөөд шүү дээ. Бетховен ингээд шүн унтчихад эцэг нь ингээд жоохон арх хууцсан ч морж ирээ шууд босгоод хөгжмийн давтуулдаг байсан гэд. Ер нь эцэг нь бол маш их тэгж юу яасан хичээлүүлсэн юм. Хит их цагийг нөгөө хөгжимчин болгож зарцуулсан болохоор Бетховен ер нь сургуулаа эрт хайцсан. Харин яг ийм юм бол. Манай сонсогчдод яг надаар хэлүүлдэггүй, танаар хэлүүлдэггүйг мэдж байгаа те. Яг тэнд юу болоод байгаа вэ гэдгийг нэг алдаа байгаа шүү дээ. Гэхдээ ямар ч гэсэн Бетховен сургуулаа эрт хайсан ч гэсэн үнэхээр ном их уншдаг. Яг тэр нөгөө багш 12 настайд нэрсэн багш түүнийг тийм энэ ертөнцид дурлуулж хайцсан байхгүй дуртай болгоцсон. Ингээд эртний грекийн зохиолч нөгөө Илиад, Одиссег зохиодог Сохор Хомер, тэгээ Плутарх, Английн жүжигний зохиолч Шекспир, Германы яруу найрч Гёте, Шиллер гэд ер нь энэ суудны бүтээлд үнэхээр дуртайсан. Тэгэж үүнийхээ ачаар хожим нь Бетховен ер нь их гүн гүнзгий мэдлэгтэй, тийм өргөн сэтгэлгээтэй хүн болж эрх чөлөөг эрхэмлэгч, хүний эрхийг дээдлэгч их хүнлэг хүн болсон байт. Зарим насанд хүрсэн хүмүүс ингэж ярьдаг да. Одоо бид нэг баахад энэ бүтээл чамд томдноо. Чиний насанд ирэх гэхдээ энэ номыг уншвал зүгээр энэ гэж их заавар зөвлөдөг тийм юм тохиолдог штэ. Гэтэл бидэнд олонтоо тохиолдог ус энэ явдал олон зуун жилийн өмнө бас тохиолдог л байсан байна. Яасан гэхээр Бетховенд мөн бас тэгж хэлдэг ус юу ийм хүнд юм уушаад байна те. Чиний насанд энэ бол томдно гэх. Тэгэхэд энэ өсвөр наснда Бетховен яг энэ үгэнд ингэж хариулсан байт юм л. Надад томцсон бүтээл гэж байхгүй. Эрдэмтэн болох ямар шаардлага байхгүй надад. Би гэхдээ хар багасаа л хамгийн шилдэг, хамгийн ухаалаг хүмүүсийн тэр мөн чанарыг ойлгох хичээгээд байна шүү дээ гэж. Яг тэр нөгөө перфектизм юмс те. Тий. За ингээд 17 наснда Людвиг ван Бетховен анх удаа Вен хотод ирж. Австрийн Вен хот. Театр, сүм, гудамжны найрал хөгжим, цонхонд орно хайрын серенада гişгэлсэн ийм үзэсгэлэнт Вен хотод одоо 17 настай залуу хөгжимчний зүрстлийг эзэмдэн шүү дээ. Тэгэхэд сууд хөгжмийн зохиолч Моцарт тэр үед 31 настай Вен хотод эд гялалж исэн үе нөгөөс. Мэдээж 17 настай Бетховен сууд Моцартын тоглолтыг үзсэн, гайхан биширж үзсэн байж л таараа тоглолтыг нь. Гэхдээ Бетховен ч гэсэн Вен хотод ирээд нэгэн тоглолт хийсэн 17 настайд. Энэ тоглолтын харин Моцарт сонссон болов. Түүний тоглолтыг сонссон Моцарт ингэж хэлдэг. Бетховены талаар хүн бүр ярих болно гэж хэлдэг. Тэгэхээр Моцарт сонссон, үзсэн байх нэ сонссон байж таарах нь. Тийм байна. Бүр оргилдоо тулцсан Моцарт 17 настай Бетховены тоглолтыг үзчихэд түүний тухай хүн бүр ирээдүйд ярих болно гэж хэлдэг. Тэгэхээр тэр нөгөө баг багт 8 настайд нь тоглуулж байсан бас анзаарч байсан байна да Моцарт те. Сонссон л байсан байна. Тэгэхээр ирээд анхны тоглолтыг нь хийж яхад нь очиж үзнэ гэдэг чинь тэрийг бол мэддэг л байгаа байхгүй тий. Хэрэг бидний цаг хугацааны биш юм байдаг ямар гоё. Энэ агуу хоёр ирхмэг те. Би битэй тэр танилцж байгааг нь 17 настай 31 настай хоёр ирхэм хоорондоо танилцж байгааг нь. Тэгээ би биенийхэн тоглолтыг үзчихэд яаж сэтгэл хөдлөж байгааг нүдээр харах юмсан.
Даанч энэ хоёр агуу хөгжмийн зохиолчд хамтрах боломж энэ удаа олддгүй. Яг энэ үед Бетховны ээжийнх нь биеийг модаад тэгэд буцаад Бонн хот руу явах болт. За ингээд түүний гэртээ ирээд ээжийнхээ амьдралын сүүлийн мөч үзтээ тэр ээжтэй хамт байгаад ингээд ээж нь таалт өгсөж үүнээс болоод аав нэгэнт арх бодог байсан ч гэсэн бүр архинд хүн орд. Тэгээд хоёр дүүтэй хүн шүү дээ Бетховч. Ингээд хоёр дүүгээ өсгөн гэр бүлээ авч явах тэр хүндхэн ачааг Бетхов залуухан Бетхов 17 настай Бетхов нуурандаа үрдэх байхгүй. Ингээд нэлээд хэдэн жилийн дараа ингээд Бонн хоттой энэ амьдралаа үргэлжлүүлээл явж хоёр дүүгээ асраал аав нь архичмалцсан. Гэтэ Бетховн алдарт хөгжмийн зохиолч Франц Йозеф Хайдентай танилцдаг. Хайден өөрөө тэр залуу зохиолч авиасыг өөрөө олж хараад би чиний багш болъё гэдэг байхгүй. Энд чинь сууд хөгжмийн зохиолч үү дээ ховор шүү дээ тий. Сууд хөгжмийн зохиолч ирээдүйн сууданд би чиний багш болъё гэдэг байхгүй. Тий. Тэгээд цаа чин Хайдныг дагаад 1792 онд 22 настайдаа ахаад Вен хотод дахиад иртээ. Гэтэ Бетхов Моцарт дахиж уулзч чаддгүй. Учир нь түүнийг 22 настайдаа Вен хотод ирэхэд хэдхэн сарын өмнө Моцарт бүх цаг үеийн хамгийн агуу хөгжмийн зохиолч Wolfgang Amadeus Моцарт 35 наснда Вен хотод өнгөрсөн байт. За хамт ажиллах уу. За Баянзүрх дүүргийн 16 дугаар хороо гэж байгаа. За энэ 16 дугаар хороог болохоор яг хуванцын хаягдлгүй жишг хороо болгохоор MSS Coca-Cola компани ер нь ажиллаж байгаа. Тэгээ энэ хог хаягдл гэдэг чинь заавал ганцхан одоо нэг үйлдвэрлэгч талаас нь биш те, хэрэглэгч талаас нь биш. Тэгээд энэ зохицуул талаас нь биш. Ер нь зөвхөн энэ ганцаараа биш. Энэ гурав чинь гуруула хоорондоо холбоотой уялдаа ажиллаж иж энцэгсэрх юм байна л да. Хэрэглэгч нь хэрэглэснийгаа яах юм? Тэрийг нөгөө зөөвөрлж байгаа зохицуултын нь яаж зөөвөрлөх юм? Тэрийг хаана авч өгөх яах юм гэмчлээ. Ингээд энэ ажлыг туршаад энийг ингээд явуулаад эндээ алдаа байгаа маань ингэх юм бол онох юм гэдэг бүх юмаа хийгээд авчих юм бол 2030 он гэхэд одоо MSS Coca-Cola компани өөрсдийн гаргаж байгаа бүтээгдэхүүнээ тоогчтой тий одоо жишээлбэл сард 10,000 ширхэг ундаа ус гаргадаг бол эргүүлээд дараа сард нь борлуулах гэж байгаа тэр савных нь тоон 10,000 л байна. Ямар гоё зэрэг. Тэгэхээр ерөөсөө хонцор хаягдахгүй гэсэн үг байхгүй. Дахин боловсруулаад яг тэрнгээр ингээд хөргөөд. Дахин боловсруулсан хонцор хүний биед ямар нэгэн сорн нөлөө байхгүй. Тэгээ ус ундаагаа савлаад ингээд гаргаж байгаа. Энэ их гоё би нэх гоё үг болсон сүлд. Бид байгаль дэлхийтэйгээ зэрэгцэн амьдрах. Бид түшиж амьдрна. Тэ байгаль дэлхийг түшиж амьдрна. Тийм шүү дээ, тий. За, энд болохоор одоогоор 22 мянган иргэн ажиллаж амьдард юм байна. Тэгээ ямар нэгэн юм чин хийгээд үзнэ, алдаа нь олдно те, ингэж зам нь гарч ирнэ. Тэргээр алсан зам байхгүй бол. Тэгэхээр энэ 22 мянган иргэн ажиллаж амьдардаг энэ хороон дээр бас хонцрын хаягдл байхгүй юм хороо болохоор зорж байгаа. Энэ дээр ингээд энэ зүйл маань маш сайн ажиллах юм бол ингээд хороонд нэмэл те. Яг энэ хөтөлбөрөөрөө системээр ингээд яваал ингээд Улаанбаатар дүүрэл, орон нутаг дүүрээ явчих واخхой. Иргэд бид өөрсдөө энэ үйлд их гоё хувь нэмрээ ухамсартаар зориулах хэрэгтэй байна те. Тэгээ энэ яадаг вэ гэхээр хогоо англин ялах дадал хэмжил суулгах шат дараалтаа сургалтыг эхний ээлжин зохион байгуулж байгаа. Боловсролын байгууллага тэгээд сөөх үстэй те. Сөөхт за тэгээд энэ хоёрын хооронд бас юм идэвхжүүлэх уралдаанууд зохион байгуулж байгаа юм. Бас уралдаантай. Мөн 7 хоног бүрийн мегмар гарагт хуванцар дахин боловсруулах TML үйлдвэрийн өөрийн цуглуултын машинаараа хорооныхоо 5 зэгээс цугларлан ус ундааны хуванцыг татах ажлыг явуулж байгаа. Тэгэхээр хороон дээр 22 мянган иргэнтэй хороон 5 цэг байх нь шүү дээ, тийм. Ер нь л 5 цэг дээр ус ундааныхаа савыг авч тавиад байхад тэр TML гэдэг үйлдвэр ирээд өөрөө ингээд аваа явчин тэрийг дахин боловсруулаад ингээд бүтээгдэхүүн болго гаргаад ирнэ гэсэн үг юм байна. За TML үйлдвэрийн цуглуултын албатай холбогдох утас нь 76 10 77 11 76 10 77 11 гэсэн дугаар байгаа юм байна шүү. Ингээд хэдүүлээ хамтдаа ялангуяа одоо Баянзүрх дүүргийн 16 дугаар хорооныхан маань биднэрт ийм хуванцрын хаягдлгүй жишг хороо болж харуулах чинь те. Энэ ажил амжилттай хэрэгцээд энэний гоё майлан юм өмнө гараад ирэхлээр хэдүүлээдс яг хороон дээр энэ ажлыг хийнэ л гэсэн үг. Бид нэр өглөө болгон хогоо гаргаад хаягдагтай ядлахаа байхгүй тий. Ингээд ийм цэгүүдээс угуулж байгаа. Энд чинь бас зүгээр өгөхгүй гэдэг байгаа шүү. Хуванцраа тушаагаад байгаа шүү. Эргүүлээд мөнгө болгож чаддаг. За ингээд энэ хөө сайхан ажлыг хийж хэрэгжүүлж байгаа MSS Coca-Cola компани хамт олондоо баярлалаа. За баярлалаа. За ингээд хөгжмийн зохиолч Хайден болон Бетховен нарын багш авийн баярлалаа гэхдээ нэг л бүтэлтэй болж өгдөг. Амжилтын хажуугаар нөгөө залуу хөгжимч маань өөрөө тийм хаалттай, ганцаардмал нөхөрсөг болсон байдаг. Энэ нөгөө гэр бүлийн халуун дулаан орчин дутагдсантай нь холбоотой. Хайден бүр шавьдаа бүр бичсэн нэг захидал байд. Захидлын хэсгийг уншиж. Чиний бичсэн хөгжим үнэхээр сайхан. Бүр гайхалтай зүйлс. Гэвч чи өөрөө
дүнсгэр нэг хачин хүн болохоор чиний бүтээлийн энэ тэнд нэг сонин бараан зүйл ороод ирэх ингээд тэгж үтсэн мэт. Яг Бүтээл нь шингэж та одоо бүр. тийм ээ. Ингээд багш нь удалгүй англи явах болч тийм л да ажиллаар. Тэгээд сурагчаа буюу Бетховеныг өөр нэгэн багшид даалган үлдээд. Гэтэл Бетховен тэр багшийг нь өөрөө багшаар хүлээж авдаггүй. Харин өөр нэг хүнийг багш болгоод. Тэр бол Моцартын сүрд дарагдсан Моцартын мөнхийн өрсөлдөгч Антонио Сальери юм. Киног нь үздэг бол манайхан сайн мэдэх. За ингээд бодлого төгөлдрөөч Бетховены нэр алдраа Вен хотоор ингээд түүхж эхэлнэ. Түүний тоглолт бүр сонсогчдод үнэхээр алмаар болдог. Яг л Бетховен ч өөрөө виртуоз буюу виртуоз гэж ойлголт байдаг л хөгжимд. Бүр ингээд жирийн хөгжимчгүй чадхаргүй тэр их мундаг одоо авиаслаг тоглохыг бүр өөр хүн тоглохын аргагүй зүйл тоглож чадах тэр бурхны өгсөн бэлгийг виртуоз хөгжимч ингээд тавтагдчихгүй бүр. Тэгэхээр түүний тоглолт сонсогчдод үнэхээр алмаар болж байсан. Тэр үеийн төгөлдөр уурчд ер нь захын ингээд даралтуудыг бараг ашигладаг. Зөвхөн дунд хэсгийн одоо даралтууд дээр тоглодог байсан. Гэтэл Бетховен тэр захын даралтуудыг зоригтойгоор ашиглана. Түүнээс гадна төгөлдөр уурын тэр нэг хөлийн тохиргоо гэж байдаг. Тэрийг ч гэсэн ашигладаг. Бусд нь тэр үед ашигладаг байлаа шүү дээ. Ингэснээр Бетховены тэр хөгжим илүү хүчтэй, илүү сүртэй тийм аялгуунууд яг ундран гардаг болсон. Бетховен мөн гэхдээ энэ үед өөрийн гадаа төрх бие авчих байдлаараа бас бусдаас тэрс нөгөө эрдэс ялгардаг гэсэн. Хамгийн гол нь нэг гоёор бишэлтэй хаашаа шувцлан үсээд санахгүй явах нэлбэг. Бетховен ер нь тийм өөрийн санаа бодлыг хитрхи хурц илэрхийлдэг хүн байсан. Залуу байхаас л бүр заримдаа уригдсан газараа уул нь уригдаад за одоо 5 гаригийн 17 цаг тоглоно гэд бид нар тохирчод байна шүү дээ. Тэгэхэд тоглохгүй шууд очихгүй эсвэл очисон байна шууд хайж явах тийм асуудал гарч ирнэ. Жишээ нэг удаа түүнийг тоглож байх үед яг ингээ сайхан тоглолтоо хийгээд байжсэн чинь сонсогчдын нэг нь хажуудах тийм хатагтаатайгаа ярьж эхэлдэг байхгүй. Тэгсэн чинь Бетховен шууд тоглолтоо зогсоонгуудаа ийм хахаануудад би тоглохгүй гэд шууд гарч утсан тохиолдож байд. Ийм хурц ер нь. Бүр нэг удаа Лихнов гүнгийн тоглох болдог байхгүй. Тэгсэн чинь тэр гүн яадаг ч үлээ нэг жоохон томордог ч үлээ. Уул нь тохирсон байна. Тэр гүнгийн тоглоно гэд. Тэгэнгүүтээ тэр тоглолтоо тоглож байгаа ч үлээ шууд хайж явдаг байхгүй. Тэгээд би ягаад тэр гүнгийн дуулан тоглож байснаа хаяа явчихсан шүү дээ. Лихнов гүнгэнд. Тэнгүүтээ Лихнов гүнд захилилгээд байхгүй. Би ягаад тоглолтоо хайж явсан шалтгаанаа би танд тайлбарлая гэж бод. Гүнтэн одоогийн байгаа бийг би өөрөө л бүтээсэн. Харин мянган гүн байдаг. Цаашиж мянган гүн байх л болно. Харин Бетховен бол ганц л байгаа шүү гэдэг. Ай. Үнэхээр хурцсан юм тий. Үнэхээр хурц. Тэг хийж байгаа зүйлээ илүү үн цэнтэй болох гэдэг. Тэрийг нь хүлээн зөвшөөрөх гэдэг. Тий. Яг тэр нэг перфектизм л яваад байна л да ер нь тий. Ер нь ийм өөртөө ихтэй. Мөн ийм зөрүүд байсан ч гэсэн. Гэхдээ цаа чин найзуудынхаа хувьд хичнээн хүнлэг хүн байсныг зарим одоо захидал зарим ишлэл нэг харуулдаг. Талхны булан авах мөнгөтэй байгаа үед минь миний найзуудын хинч гажигдах ёсгүй. Хэрв миний хитвч минь хоосон байгаад найзуудтай тэр доорн би тусалж чадахгүй бол би зүгээр ширээний ард суугаад ажилд ороход л тун утахгүй би тэднийг бэрхшээлээс гаргахад нь туслах болно гэх мэтэр тийм их тэмдэглүүд их байд. Тэгэхээр тэ талхны булан авах мөнгөтэй үед минь найзуудыг хинч гачигдахгүй гэж байна. Хуваалцнаа. Тэр хуваалцнаа л гэсэн үг тийм. Ер нь түүний эрдэс энэ байдал нь зарим талаараа гэхдээ эрүүл мэндтэй ч холбоотой. Яг тэр Бетховены 26 настай байх түүнд нэг зүйл тохиолддог. 26 настайгаас нь түүний чих шүүгж эхэлдэг. Дуу чимээ бүдэг бадаг мэт санагдаж эхэлнэ. Дараа нь ингээд хүнтэй ингээд зүгээр ярилцж байгаа сонсоог үгнүүдээ хит хит удаад автахыг хүсдэг болт. Сайн юу гэсэн бэ гэд. Ингээд эцэст нь тэрээр сонсголоо алдж байгааг ойлгот. Ингээд юм сонсгоо болж гисэндээ түүртэн мэдээж хүмүүстэй ярихаас зайлсхийдэг болж гэлсэн. Нэг байн юу гэнэ гэдэг хэцүү шүү дээ. Ингээд ямар тач Бетховены ер нь ингээд сонсголоо алдсан дүлэрсэн шалтгаан тодорхойгүй ч гэсэн зөвхөн хожим эрдэмтэд болохоор хижиг байж магадгүй эсвэл аутоиммун буюу тийм нэг чоноо хөрвс гэдэг өвчнөч байсан байж магадгүй таамагладаг. Эсвэл бүр өөр нэг сонин таамаг үү. Шөнийн цагаар цаач их ажиллана. Тэгээ нөгөө нойр өрөхгүй өөрийгөө сэрүүн байх үүднээс толгой дээр их хүүтэн мөстөө ус тавина.
Тэгээд энэ бас нөгөө дүүл хэрэгт нөлөөсөн ч биш магаддаг. Зарим хүн бүр ингээд гавлын ясны буруу хөгжлөөс шалтгаалаад ингээд гавлын ясны буруу ургаад дүүл ирсэн ч гэдэг. Энэ яг эцэст нь нөгөө батлагдаг үзвэл. Ямар ч гэсэн саяхан өнгөрсөн жилийн өмнө ямар ч гэсэн тэр үснээс нь шинжилгээ аваад ямар ч удмын өвчин бол биш юм байна гэдгийг бол тодорхойлсон. Дүүл ирлэн бол удмын өвчин бол биш. Тэгвэл ямар нэг юмнаас болсон л байх нь шүү дээ, тэ? За ямар таач ингээд хөгжмийн зохиолч мөн хөгжимчин Бетховен сонсголоо алдаж эхэлж 26 настайгаас өвчнийхэн тухай Бетховен найздаа ингэж бичдэг. Найз нь өрөвдөлтөй амьдралыг тоолж байна да. Би дүлэрч байна. Миний мэрэгжилд үүнээс илүү аимшигтай зүйл гэж байх уу? Тийм шүү дээ. Энэ өвчнөөс салах юм бол би бүр дэлхийг тэвэрхсэн гэдэг байна. За ингээд 1801 он болж нэр төгжмийн зохиолч төгөлдөр урж Людвиг ван Бетховен 30 нас хэдийг хүрсэн гэсэн үг. Өдрөөс өдөрт нэмэгдэж байгаа дүлэрлийн аимшиг гинт ад жаргалаар солигдчихжээ. Юу болсон гэхээр Итали гаралтай баян язгууртан Гуичардигийн охин Жюлетта 1800-д Вен хотод ирдэ. Тэрээр Унгарын гүн Брунсвикийн хамаатан юм байна. Үеэлэгч нарт нь тэгэхээр хин хичээл заадаг гэсэн гэр Бетховен хичээл заадаг гэсэн баг. Тэгсэн Жюлетт Бетховен хөгжим заадаж эхэлдэг. Гэтэ үнэгүй. Энэ өгөөмөр бэлгийнх нь хариу Жюлетта багштай өөрийн хатгамалдсан хит хитэн цамцыг бэлгэлдэг. Бетховен гэхдээ ер нь их маш хатуу багш байсан. Жюлеттагийн тоглолт хэрэг таалагдахгүй байвал бүр Бетховен уурлна, нотнуудаа шалан дээр шидэж охиноос бүр нүрээ буруулна. Гэхдээ охин бол чимээг өхөн нотны дэвтрүүдийг шалан дээрээс цуглуулад инээ талдаа дахиад эхэлдэг гэсэн. Ингээ 17 нас ч хүрээгүйсэн залуу охины амьдралын тэр баяр баясал, дурм булаан байдал нь 30 настай хөгжмийн зохиолчийн сэтгэлийг татчихжээ. Ингээд найз нөхөдтэй бүр Бетховен чин сэтгэлээсээ дурлсан гэдгийг бүгдэнд нь хэлдэг. Айлгүй жаахан бүсгүй зүрхэнд мөн л тэр хайрын мэдрэмж төрсэн байгаа гэдэгт Бетховен үнэхээр итгэлтэй байдаг. 6 сарын дараа Бетховен хайр сэтгэлийнх нь бүр оргил үедээ нэг шинэ сонат зохиож эхэлж байгаа. Сонсгол бас алдагдаад байгаа шүү дээ, тийм үедээ. Ямар ч таг дүлэрч байгаа. Гэтэ сэтгэл нь хөдөлсөн ингэсэн байх үедээ. Бүр гэтээ яг оргил үедээ хайр сэтгэлийнх нь. Яг зохиож эхэлж байгаа. Зохиогоо дууссан биш шүү. Ингээд нэгэн зэрэг хоёр санаат бичиж эхэлж байгаа юм л д. Үүнийгээ юу гэж нэрлэдэг гэхээр Sonata quasi una fantasia гэж нэрлэдэг. Үүнийг орчуулах юм бол бараг уран зөгнөл шиг санаад гэж орчуулж болох юм. Уран зөгнөл шиг их шиглэн дайлгаа. Ер нь Бетховен нийт 32 санаат зохиосноос 14-г нь энэ Sonata quasi una fantasia гэдэг энэ санаатны 14-г нь. Бидний олонх нь Бетховен Людвиг ван Бетховены энэ санаатыг сонссон байдаг. Зарим нь бүр хөгжимдөж чадна. Гэвч бид санаатыг харин өөр нэрээр мэднэ. 1832 онд үүнээс энэ санаат зохиогсноос 30 жилийн дараа Германы яруу найрагч шүүмжлэх нэг эрхэм Бетховены санаатын эхлэлийг нь сарны туяа туссан нууранд хөвөх завины хөдөлгөөнтэй зүүрснийг нийтлэл бичдэг. Энэ нийтлэлээс хойш хүндрэлтэн энэ бараг уран зөгнөл шиг их шиглэн дайлгыг бид сарны санаат гэж нэрлэдэг болсон. Харин тийм ээ, энэ уран бүтээлч ийм хүмүүс яг сэтгэл готроллоор амар доошо унана. Тэндээс яг энгийн хүнээс гарахааргүй тэр юм нь гарч ирнэ. Төлөв авьяастай нийлээд. Эсвэл сэтгэл хөдлөлийн маш дээд зэгт очно. Тэгжиж энгийн хүнээс илүү их тэр мэдрэмжийг гаргаж үлдээн. Тэр нь нийт масс таалагдана. Тэгээд одоо юу гэмэр чимтэй нөгөө төрмөл авьяас гэдэг чинь те төрмөл авьяас гэдэг чинь тэр нэг сэтгэл хөдлөлөөр нэг амьдралынх нь хэцүү байдал чинь хиймлээ зохиож чадахгүй шүү дээ. Яг болж байгаа энэ болгоноос шалтгаалаад бүтээлтэйгээ дэндүү адилхан байдаг гэдэг чинь энэ баг. Яг бүтээл нь тэр өөрөө л хүн тэр хүн л өөрөө байдаг. Тий. Яг тэр хайр дурлал нь оргил үедээ сарны саадаа бичиж эхэлсэн гэдэг шүү дээ. Тэгэхээр намуух эхэлдэг шүү дээ. 1802 онд Бетховен энэ зохиол анх өөрөө тоглож олонний хүртэл болгож байгаа. Энэ бүтээлээ өөрийн сурагч байсан тэр гүнгийн хатан Жюлетт зориулсан гэсэн үг. Тэгэхээр өнөөдрийн сэдв сарны саадыг хэн зохиосон бэ гэвэл Жюлетт зохиосон. Энэ тухайга тэрээр бүр ингэсэн байдаг. Миний одооны өөрчлөлт надад хайртай миний хайрыг татдаг гайхалтай хөөрхөн охинтой холбоотой.
Энэ 2 жилийн хугацаанд хит хитэн ич хиттэй мөчүүд тохиолдсон. Би анх удаа л гэр бүл хүнийг ажралтай болгохыг мэдэрлээ гэж бичсэн мэт. Агуу хайр тэр баяр баясгалан итгэл найдварын байдалд эхэлсэн зохиолоо. Гэхдээ Бетховен уур хилэн, зэвүүцэл, гомдлын дунд дуусгад. Хайрцлын эд үедээ түүний одоо Жюлиетийн гарын гуйдаг байхгүй юу? Одоо гарын гуйна гэж гэрлээч гэсэн үг шүү дээ. Тэгсэн чинь одоо нөгөө өвөөгийнх нь үйл өөр яг одоо ирд. Жюлиетийн эцэг нь хөрөнгө чиний хэрэгэм зэргийг нь голоод түтгэлцсэн шүү дээ. Нөгөө үйл өөр гэдэг ч тийм. Ингээд тодалгүй нөгөө хөнгөн айлгүй бүсгүй нь өөр нэг хөгжимд дуртай. За нэг дунд зэргийн хөгжмийн зохиолч. Гэхдээ 18 настай гүн Роберт фон Галенбергтэй романтик харилцаа тогтоочтой. Залуу Австри гүнгийн зохиолын талаар шүүмжлэгчд бүр ингэж ярьд. Моцарт юм уу Гербүнийг аль нэг бүтээлээс энэ гүн ямар аялгау хуулсны шууд хэлэх боломжтой шүү дээ. Бараг хөгжмийн зохиолч гэхээс илүү ингээд энэ тэндээс инфлүүлдэг нэг хулгайчрах нэг хөтлөг хүн баггүй. Гэхдээ хэдий ингэж хүмүүс энэ гүнгийн талаар ингэж доош нэгж бичдэг байсан ч гэсэн Жюлиетийн хувьд Галенберг бол сууд ухаантай мэт санагддаг байсан гэж. Яг жоох охин шүү дээ. Тэгэл мэдээж хайр дурлал цохрон тий. Гинэ охин гэхдээ яг ингээд ийм одоо гүнд би дурлалчаад байна гэдгээ багштай хэлчихдэг. Багш нь Бетховен шүү дээ. Тэгэхэд Бетховен маш их уурлаж залуу бүсгүйг түүн дээр дахин ирэхгүй байхыг хүсдэг. Удалгүй Жюлиетэ гүнгийн хаатан Галенберг болж Венес Итали руу яваад гэнэ. Бетховен хожим нь ингэж дурсан мэт. Би энэ хайранд амьдралаа зориулъя гэвэл яг энэ хайранд би бүх амьдралаа зориулъя гэвэл надаас юу үлдэх вэ гэдэг баг. Бас л амар хэсэг нь. Сарны санаат бол тэр үед бичигдэж байсан сонгодог хэлбэрүүдээс зохиомжоор огт өөр. 3 хэсгээс бүрдэн шүү дээ. Харин тийм. Энийг юусэн мэддэггүй байсан байл шүү дээ. Эхний буюу одоо бидний яг сарны санд гэж нэрлэгдсэн энэ хэсэг нь их удаан гонигтай эхэлж байгаа. Уул нь тухайн тэр сонгодог одоо хэлбэрт иймэрхүү хэсгийг 2 дугаар хэсэгт нь оруулдаг байхгүй. Гэтэл шууд тэгж эхэлдэг. Харин 2 дахь хэсэг нь эхнийхээс бүр эрсдэс зохиомжтой байгааз нэг хөнгөн амьд хөөгжилтэй тий дэврүүн тийм. Энэ Жюлиетийн буюу ер нь энэ бүсгүй хүний энэ байдлыг илэрхийлээд. Тийм бах тий. Яг эхлэл хэсэг нь тэр хайр дурлалтаа тэр ингээд шаналаад бүр яаж чадахгүй бүр тий би бүх амьдралаа энэ хайртай зориулах бол надаас юу үлдэх вэ гэдэг. Би ярин гайхаадсан байхгүй. Хэрвээ яг тэр дурлснараа эхэлсэн бол тэр нөгөө нэг гой байдал ихлэ урд орох хэрэгтэй шүү дээ. Гэтэл нэгдүгээр хэсэг дээр бол чимэр ингээ гунигтайгаар явчихж байгаа шүү дээ. 6-7 минут үргэлжилж чад бас. Унгарийн суут төгөлдөр орж суут хөгжмийн зохиолч Франц Лист гэж хүн байдаг. Энэ миний бас шүтэн байхгүй. Лист бол Бетховны шави. Сарны сантын 2 дугаар хэсгийг цааш ингэж хэлсэн мэт. Хоёр английн хоорондох цэцэг гэж нэрлсэн мэт шүү дээ. Чихний хэсэг төгсгөл гэсэн санаж байна. Одоо 2 дугаар гэсэн санаж байна. Хоёр английн хоорондох цэцэг гэж нэрлэдэг байхгүй. Хайлын нисэх гоо байдал нь амьдрал үргэлжлэж байгаа мэт санагдуулдаг тий тэр хэсэг дээр. Бетховныг бүр жишг болгоод нэг алдартай Жан Кристоф гэдэг 10 бот романа нөгөө хэвлүүлсэн Нобелийн шагналтай зохиолч байд. Ромен Ролан гэдэг 14 дугаар санаатыг өөр ингэж тодорхойлсон байдаг. Нобелийн шагналт үнш. Сарны сантын тэр 3 одоо хөдөлгөөн гэж хэлэх юу гэдэг бол мумент гэдэг чинь хөдөлгөөн. Тэр 3 хэсэгтэй 3 хөдөлгөөний гурвангийн сонсонд ер нь сарны сантыг яг шүтэн биширж мянган удаа сонсох хүнд яг Нобелийн шагналтын энэ тодорхойлт яг их сайн ойлгогдно. Ингэж хэлсэн ба. Тартагтай тулсан хүн чимээгүй болж амьсгалан тасалдана. Энийг дүрсгөөд хормын дараа амьсгалан сэргэж тэр хүн босоход уйлан өмнө бүгд дууссан байлаа. Бүх зүйлийг хэлчихсэн. Гэтэ сэтгэл хоосорсон. Харин сүүлийн хэсэгт байлдан дагуулж номтгож тэр нэг урсгалыг хүлээмжрүүлсэн сүр жавхланд хүчил үлдсэн юм да гэж. Яг тийм 3 өөр урсгал гэдэг тийм шал өртөө. Гайхмар. Гэтэ амьдралыг нь сонсоод ингэсэн чинь бүр дахиад сонсомоор болж байгаа юм. Бид нар нөгөө нэг яг энэ сарны санаат гэхээр яг тэр нөгөө дум гэд эхэлдэг шүү дээ тий. Тэр хэмнэлийг л мэдээд байгаа. Гэтэл энэ маань ингээд яг
Бүтээлээрээ дэндүү адилхан гэж яг хүн чинь бүтээлээрээ амьдраад тэр амьдралынх нь бас тэр бүх сэтгэл хөдлөмөл инээ тэр юм дээр ингээ бүтэн буугаад байгаа. Ингээд Жюльет нөгөө яваад гисэн. Тэгээд Бетховен тэр 1802 онд буюу одоо эн чинь дөнгөж 32 настай ба шүү дээ. Эмчийнхэн зөвснөөр 1802 оны 10 дугаар сард сэтгэл санаа нэг хямралд орчиж хөрх. Ингээд эмчийнхэн зөвснөөр Бетховен Вен хотын ойролцоох нэг жижигхэн хотод чимээ шуугаас хол байх гэж үздэг. Бетховены сонсгол муудсан хөгжим зохиогт нэг сад болоогүй ч гэсэн хамгийн гол нь орлогын их үүсвэр нь нөгөө хэцүү болчихж байгаа юм. Энд чинь концерт тоглох нь улам бүр хэцүү болно шүү дээ. Концерт ганцаараа л ингээд төгөлдрөөр дараад байхгүй чинь тий. Ингээд найрал тоглоно. Нөгөөдүүлээ сонсгоор хэрхэн яг хамтдаа энэ чинь хөгжим тоглох лээ ирнэ. Тэр жижигхэн хотын нь Хайлигенштадт гэдэг. Энэ жижиг хотод байхдаа алдарт Хайлигенштадтын грэсл гэдэг зүйлээ бичдэг. Энэ грэсл нэг ийм хэсэг байт. Намайг ууртай зүрд хүмүүжлгүй гэж боддог хүмүүс минь ээ. Та нар надад ямар шудраг бус хандна вэ? Та нар үүний яг цаа шалтгааныг мэдэхгүй шүү дээ. Би бага наснаасаа л зүр сэтгэл, оюуханаараа элдэх зөөлөн сэтгэлтэй нэгэн болохыг хүсдэг байсан. Би агуу зүйлийг бүтээхэд үргэлж өөрийгөө бэлдсэн. Гэтэ та нар намайг 6 жил ямар золгүй байдалд байгааг нь бодоод үзэлтэй. Би дүлийн хүн шүү дээ. Энэ гэрэлтэй. Бетховен бүр энэ гэрэлтэй үе амиа хорлох тухай бодлууд төрөх болсноож бичдэг. Гэхдээ энэ гэрэлтэй уран бүтээлийн төлөө цаашид амьдрахаа шийдснэ бас бичдэг. Ингээд тэрээр амьдрал бууж өгөлгүйгээр бүх хүчээ дайшлан одоо гайхалтай бүтээлүүдийг үргэлжлүүлэн тойрох болно. Тэгэхээр одоо гайхмар те яаж гэсэн үг вэ? За ингээд нэг даралт маралт энэ тэр юмуд нь бүгдээрээ тархинд нь суудсан. Ингээд бичгтүүдийг өөрт нь сонсгож байгаа тархинд нь сонсгож байгаа шүү дээ. Бид нар нөгөө хөгжимчин биш болохоор сайн мэдгүй. Одоо бид ингээд зүгээр бичээ сурчлаа шүү дээ. Зүгээр хөгжим биш зүгээр одоо тийм. Нот биш. Зүгээр ингээд нөгөө ABV гэдэг. Бид сохорсон ч бичиж чаднаа да. За тий. Яг адилхан. Яг тийм юм тий. Тэгээд тэрийг тархин дотроо ингээд зураад шүү дээ. Сонсохгүй байгаа ч гэсэн тий. Тэгэхээр боломжтой гэсэн үг. Тийм ээ тий. За хоёул хамтраач үнэхээр юм сэтгэхүн бас тий. За. Нэвтрүүлгийн маань event тэтгэгчээр манай Morton Residence ажиллаж байгаа. За Morton Residence-ийг бол хэн барьдаг вэ гэхээр Epps Construction барьдаг. За Epps Construction-ыг би бол олон жилийн өмнөөс мэднэ. Анх Epps гэдэг эн чинь одоо 10 дугаар хороол манайх 10 дугаар хороолд байдаг багт 10 дугаар хорооллын дэлгүүр байлаа шүү дээ. Энэ маань яг хөдөлмөрч хүмүүс яаж хөдөлмөрлөж хийж бүтээж тэгээд тэр гэр бүлийг ингэж яаж гоё авч явдаг вэ гэдгийг илэрхийлэх байхгүй. Яг үнэ. Энэ одоо би тэрийг ярьж болж байна уу юу? Одоо яг энэ одоо үүсгэн байгуулсан Epps-ийг үүсгэн байгуулсан ах эгч хоёр өөрсдөө маш их хөдөлмөрч. Одоо манай хадам ээж мэжийн үеийн л хүмүүс байхгүй. Тэгэл хүүхдүүдээ яг багаас нь сургаал тэднийгээ ингээл нөгөө хүүхдүүд нь яг ирээл одоо энэ байрлал гэдэг ямыг нэмэл ингээл одоо хүнс гэдэг юм нэмэл ингэж явсаар хагаад Epps Construction босч ирсэн. Тэгэд одоо хүртэл Epps-ээр ороод үйлчлүүлэхэд яг тэр нөгөө нэг анхны одоо нэг супермаркетт нь те нэг юм үйлчилгээнд байж идэг байхгүй. Энэ гоё ялгарл. Тэгээ одоо энэ Epps одоо construction-ийн хувьд болохоор мэдээж одоо энэ одоо нэг олимпик гүр гэж ярьж байгаа тийм замын цэгийн гүр. Тэрний зүүн гарталт нэг хотхон санагдаж байна. Тэр 19-т нэг бас нэг хотхон санагдаж байна. Epps Construction гэж бичээстэй. Тэгээд дараагийнх нь болохоор зайсанд одоо энэ нэгдүгээр улирал нь ашиглалтанд орцсон. Одоо хоёрдугаар улирал нь ингээд ашиглалтанд орж байгаа. Хоёрдугаар ээлжин. Ашиглалтанд ороод одоо борлуулалт нь эхэлж байгаа. Ийм хотнуудыг барьсан байна. Хамгийн супер нь юу вэ гэхээр нэгдүгээр ээлжин бүтэн 100% борлуулалттай тийм. Нөгөө ашиглалт орохоос өмнө 100% борлуулагдсан байсан. Тэгээ яагаад ингэсэн чинь энэ зайсангийн зүүн гартал те одоо ертөнцийн зүгээр зүүн гарталтанд баригдсан ийм барихгүй. Тэгээд яг үнийг хэлэхэд зайсан дээр хаваар ч юм уу те зарим хотгонууд за бусдын мэдэхгүй л те зарим хотгонууд нь болохоор усны асуудлаа шийдээгөө. Тэгэл одоо хүртэл бид нар ярьдаг. Зайсан амьдарч байгаа хэрнээсээ зэвтээ ус уугаад л те эсвэл нөгөө халуун усанд орох гэсэн чинь ус нь харахгүй хүүт ус 5-600 литрийн гоожуулж ич нэг халуун усанд ордог шиг юм. Иймэрхүү асуудлуудыг яг 100% шийдээд оруулсан чинь хажуу талынх нь хотхонд байгаа. Яг ингээд гэр нь одоо хажуу талынх нь байр байлаа гэхээр эдний усны асуудал ямар ч асуудал юм биш. Тэгээд зараад ийшээ оронгутлаа. Ийм байсан юм биш үү гэдэг ийм хүмүүс ч бас байгаа хөөхгүй. Тэгэхээр нэгдүгээр ээлж бол ерөөсөө ашиглалтанд орохоосоо тий хүлээлгэж өгөхөөсөө өмнө 100% борлуулагдсан байсан. За ингээд яг одоо 2 дугаар ээлжийн 252 одоо айлын орон сууц ашиглалтанд орж байгаа буюу одоо ингээд
юу гэмээр ашиглалтанд орох юм биш үү те? Зөв би наад дээр чинь гачи юм хэлээ тэгээ. Монголоо алдсан компани гэж би нэг эднийг шоолоод байд. Яг тэгэхээр одоо 200 хэдэн хүн нэг айлын орон сууц орох гэж байна. Өмнөх нь 100 гэх юм бол 300 хэдэн айлтай мөртлөө машин зогсоол 400 тахгүй. Тий. Тэр амар тий. Бид нар бол дутах хэрэгтэй шүү дээ. Эсвэл нэг юм заавал дутуу өгдөө шүү дээ. Эсвэл нөгөө нэг зогсоол олдохгүй шүү дээ явах ёстой шүү дээ тий. Одоо манай яг энэ байгаа байрал бол тэр зогсоолын асуудал үнэхээр хэцүү. Гэтэл энэ газар маань хоёр давхаас л да. B1 болон B2 тэгээд гадаалтаар зогсоолж та тий. За ийм байгаа. Дээрэс нь түрүүн би усыг ярьсан тий. Ус цэвэршүүлэх нэгдсэн систем гэдэг. Энэ төслийн хэмжээнд буюу айл болгон ус цэвэршүүлэлт суулгах шаардлага байхгүй. Тэр цэвэршүүлэлтийн системийг чинь яг төслийнхээ хүрээнд цаана ингээ хийгээд өгсөн. Тэгэхээр тэр том цэвэршүүлэгч танайг илүү орж байгаа бүх усыг цэвэршүүлээд оруулж байгаа гэсэн үг. Энэ хотхны айл бүгдэнд нь нэмхэн нөгөө такт ба штэ. Тий. Тактыг эднэр хизээш нөгөө метр квадратт оруулдаг. Шууд тэр төгрөгөөр бэлгэлдэг. Энэ их гоё байгаа. Бас хүүхдийн тоглоомын талбайг нь би угаасаа мэдчихэ. Эднийх нь дайн усын хүүхдийн тоглоомын талбай авчирсан. Тэр нь болохоор үнэхээр гайхалтай. Бидний боддог нэг гусар мосор чинь тоглоом биш юм байна шүү дээ. Жинхэнэ үсэр зүүгдэж мөгж тийм аюултай юм шиг харахад тэгж нөгөө сармагчин шиг байх нь жинхэнэ хүүхдийг бэлдаржуулт юм байна шүү дээ. Охин хүүхд ялгаагүй те. Гэтэ мэдээж аюулгүй. Яг дайн усын тэр үнэхээр шилдэг тоглоомыг авчирсан байл. Тэгээ яагаад бас дайн улс гэдгийг бас ойлгож байгаа бох тий. Аз жаргалаараа бас тэргүүлдэг улсуудын нэг шүү дээ. За ингээд ер нь бол хийсэн бүтээсэн зүйл нь бүгдэнд нүдэнд ил. Тэгээд ийм яг нөгөө чанартай амьдрий гэдэг урайруугаа зорддог. Чанартай амьдрал гэж юу вэ гэдгийг бас хийж байгаа. Ийм хамт олон болох Морьтон резиденси хамт олон маань бид бүхний дэмжиж ажиллаж байгаа. За та бүхэн манаас сонирхъя борлуулалтын албаны холбогдыг гэх юм бол 76 тэгтэг 67 76 тэгтэг 67. За борлуулалтын одоо менежер нь бол 99 70 71 99 70 71 99 70 2 гэсэн дугаарууд байгаа. Тэгээ Морьтон резиденс гэдэг та бүхэн маань латинаар бичих юм бол яг одоо нөгөө төслийнх нь байршил нь те танилцуулга бүх юм гараад ирэх болно. За ингээд Адар нарыг ивент итгэж байгаа Морьтон резиденс хамт олондоо баярлалаа. Амжилт хүсье. За ингээд битгаан амьдрал бууж өгөлгүй бүх хүчээр ажиллан гайхалтай бүтээлүүдийг үргэлжлүүлэн туургаар шийдсэн. Ингээд 41 наснда буюу 1811 онд өөрийн шав Карл Чернийг найруулсан төгөлдрийн 5 дугаар концертоо тоглохоор болт. Тоглолт гэдэг бүтлгүүт шүү дээ. Шалтгаан нь нөгөө түүний сонсголын бэрхшээл үнэхээр улам өндөрсөн. Тэгээд түүний тоглолтын дээр бүтлгүүтэд тэр зөрж тоглож байхад үзэгчид шоолон инээлдчихэд. Энэ явдлаас болоод бүтэн 13 жил дахиж хэний ч унахардаг. Нилээд хэдэн жил өнгөрөөд Жюлет гэсэн чинь Австрал буцаад хүрээд ирт Италиас. Бетховны гэрт хүрээд ирт. Оо за. Олон жилийн дараа нэг хөгжмийн зохиолч багштайгаа байсан тэр сайхан үе дурсаад үйлд. Жюлет өөрийнх нь тэр гэр бүлийнхээ ядуурл бэрхшээлийн талаар Бетховнд ярьж өгдөө. Тэгээ Бетховныг намайг өршөөгөөч надад мөнгөөр туслаач гэж гойд. Тэгээ Бетховн ч өөрөө их сайхан сэтгэлтэй их эрхэмсэг хүн баггүй. Юмд эрхэмсэг нэг хүн байдаг да. Маэстро маань их мундаг хүн шүү дээ тийм. Тийм учраас түүнд бүр их хэмжээний мөнгө өгөөд түүнийг Жюлетийг ахиж хизээч манай гэрт битгийрээ гэж хэлээ явуулчихд. Ахиж би чамтай уулзах хүсэхгүй нэгэд. Гэтэ Бетховн хайхамшгүй хандж байгаа мэт харагдаж байгаа ч гэсэн түүний харин зүр сэтгэлд юу болж байсныг бид мэдэхгүй шүү дээ. Яаж бие барьж амар хэсэг болсон. Тийм ээ. Хайрт бүсгүйгээ мэдээж ой санамжаас үүр дайрлахыг хичээсэн юм шиг байгаа юм л д. Үүний дараагийн үйлдэл тэгж харагддаг. Олон эмэгтэйтэй болцох гэж хичээд Бетховн ер нь нэг их сонин таамаг өгдөж Бетховн ер нь амьдралдаа хүнтэй унтж үдсэн болов уу гэдэг хүртэл таамаг өгдөө шүү. Гэтэл ямар ч гэсэн олон бүсгүйтэй болцох гэж хичээгээд энэ чинь нэг Жюлетийг мартах хүсээд шүү дээ. Тийм ээ. Тэгэнгүүт бүр Жюлетийн үеэл бүр үзэсгэлэнд Жозефина Брунсвиг хараад түүнд бүр хайртай гэж хэлдэг. Гэхдээ соёлтойгоор татгалзсан хариу авдээ. Тэгэхээр Жозефиныг ч Тересэд бүр гэрлэх санал тавьд. Тэгсэн их чинь уулзах боломжгүй тухай нэг сайхан үйлдвэр зохиогоод мөн л ингээд татгалзсан хариу өгд. Тэр байтугай эмэгтэйчүүд бүр түүнийг доромжилдог байсан. Нэг бус удаа Бетховн ч өөргөө нэг дурсан байдаг. Нэг удаа Венийн театрын дуучин эмэгтэйтэй уулзах хүссэн чинь тэр эмэгтэй хариуд нь Бетховн чи үнэхээр царай мот болохоор би ямар ч уулзах чамтай бодол алга гэд. Гэх мэтэр ингэ шоолон хариулдаг. Бетховн үнэхээр гадаад төрхөндөө анхаарал тавьдаггүй. Ихэвчлэн тийм нэг заваан явдаг гэсэн бол үнэ. Үнэхээр гахай шиг юм амьдралтай байсан. Хайрц Жюлеттэй
түүний шав байхад нэг удаа Бетховеныг торгон туузаа буруу зангисны анзаар нь тэрийг нь засаад ухан дээр нүнсдэг байхгүй. Тэгсэн чинь үүний дараа найзууд нь түүний хосол бохир босныг хэлэх хүртэл хөгжмийн зохиолч энэ туузаа бүр хизээш тайлаагүй. Хэдэн 7 хоног хувцас солиог явсан байгаа шүү дээ. Ер нь Бетховен бол өдөр тутмын амьдралд огт бие даагаагүй нэгэн байсан. Эмэгтэй хүний байнгын анхаарал халамжаар яг дутдаг байсан илэрхий байдаг. Хитрхи үнэнч, хитрхи илэн далангүй, хоёр нүур гарахыг огт хүсдэггүй. Худал хуурмгийг үзэн ядаг Бетховен гэтээ бүдүүлэг хүмүүжлгүй юм шиг харагддаг байсан үнэ. Ихэвчлэн хараал урсгаж ер нь өөрийгөө илэрхийлэх тэр одоо юуны хэцүү юм шүү дээ. Олон хүн түүнийг ингээд их хараал урсгаж хачин ярьдаг, хачин хувцдаг болохоор дорд гаралтай мунхаг нэгэн гэж хүртэл боддог гэсэн. Амьдах үед нь. Гэтэл сууд хөгжмийн зохиолч үннийг зүгээр л хатуухан хэлцдэг хүн байсан. Ингээд 1824 онд 54 настай таг дүлий Людвиг ван Бетховен 9-р симфонийн нээлтийг хийт. Нэг 13 жил огт хүний өмнө гараагүй шүү дээ. 9-р симфонийн нээлтэн дээр цаа чин хамгийн урд игнээс суусан. Эхнээс нь дуустал тэр юу сонсог. Тагдүлээ. Найрал хөгжмөө сонсч чадахгүйсэн гэсэн үг шүү дээ. Бетховен танхим руу нуруугаа харуулan суусаар л байсан. Гэтэ тоглолт дууссан. Харин үзэгчд босоо зогсчихсан. Бетховен тасралтгүй алга тарьсаар л байсан. Бетховен тэр мэдэхгүй суугаал байсан. Яг энэ мөчөд түүнд үзэгчдийн нийжгэнсэн алга тарьсалтыг сонсуулж чадахгүй ч харуулахын тулд дуучдын нэг нь түүний гараас нь бариад босоод үзэгчд рүү эргүүлээд харуулчихдаг. Хүмүүс альчуур малгай бүх юмаа шидээд гараа даалхан далаад хөгжмийн зохиолчтой бүгд мэдлж Бетховен энд яг үйлчтэй. Алга тарьсалт бүр маш удаа үргэлжилдэг. Бүр хитрхи удаа үргэлжилсэн болохоор цагдаагийн ажилтнууд үүнийг зогсоохыг шаарддаг. Алга тарьсалтаа зогсоохыг. Яагаад тэгэхээр ийм удаан мэдлэгийг зөвхөн эзэн хандлт зориулах хэрэгтэй байдаг. Гэхдээ Бетховены сүүлчийн тоглолт ийхүү эзэн хаанаас давчихдээ. Ингээ 1826 оны намар 56 настай Бетховен өвддөг. Ер нь өвчин зовлон байнга даалж явж ирсэн л да их хүнд өвддөг. Зовоос нэг олон төрлийн эмчилгээ, 3 нарийн төвхтэй мис ажилбар нь хөгжмийн зохиолчийг мань хөл дээр нь босож чадаагүй. Бүтэн өвлийн турш хэвтэрт ороод орноосоо босхгүй таг дүлий. Ер нь тэр бүтээлүүдээ бүр үржлүүлэгч боломжгүй баснаа бүр илүү их шаналж ирсэн. Бие өвчнөөс ил. Ингээ Вен хотод хавар дөнгөж болоод цэцэгс дэлгэрч явах. Яг тэр 1827 оны 3 дугаар сарын 26-ны өдөр сууд хөгжмийн зохиолч агуу төгөдөр урч Людвиг ван Бетховен 56 наснда таалт өгсөж. Түүнийг нас барсны дараа ширээнийх нь шургуулга нас нь мөнхийн хайрцтай гэдэг хэдэн загтууд олцдог. Энэ загтлыг гэтээ хинт хаяглаж нэрлсэн хүн байхгүй учраас хинт зориулсан бол гэдэгт олон бүс хүчүүдийг одоо хүртэл таамагладаг ч гэсэн. Гэтээ загтлынх нь хажууд нь байсан нэг бяцхан хөрөг зураг таамаглах боломж олгодог. Ямар ч энэ зураач үл таних зураачийн бүтээл энэ бяцхан зураг. Гэтээ яг энэ бүтээл дээр хайрт Жюлетта Гүйчердийг нь зурсан байт. Энэ загтлынх нь хажууд олцсон тэр. За тэгэхээр төгсгөлд нь би яг олцсон нэг загтлаас нь хэдхнийг нь уншиж маш богино. Мөнхийн хайрцтай гэдэг гачигд 7 сарын 6-ны өглөө. Миний сахиусан тэнгэр минь, амьдрал минь, хоёр дахь бие минь. Би өнөөдөр чинийхэн харандаагаар хитгэе үг бичиж байна. Миний байр маргааш хүртэл ямар таач байна. Тэгээд би өөр байр хайнда. Ямар дими цаг үрсэн хэрэг вэ? Зайшгүй зүйлийн өмнө ийм уугнгаар яхавд бидний хайр ер нь золиосгүйгээр олон зүйл шаардахгүйгээр тэгж болж бүтнэ гэж юу? Бурхан минь үзэсгэлэнт байгалыг харж өөрийгөө тайвшруулж байгаарай. Хайр бүх зүйлийг шаарддаг бөгөөд мэдээж ийм эрэхтэй. Үүнийг би чиний адилч гэсэн мэдэрч байна. Гэсэн ч намайг хоёр хүний төлөө чиний болон өөрийнхөө төлөө амьдрах ёстой гэдгийг чи минь дэндүү амархан мартах юм. Бид хоёр нийлчихсэн бол аль аль нь ингэж зовхгүйсэн. Би дуудахгүй бол зовхоо. Өнөөдөртөө өөрийнхөө амьдралын талаар хийсэн дүгнэлтээ чамдаа би хэлж чадахгүй. Бидний зүрх хамтдаа цохилдог байсан бол би ийм дүгнэлт хийхгүйсэн. Сэтгэл минь чамдаа хэлхийг хүссэн зүйлээр дүүрэн байна. Үгээр илэрхийлэх аргагүй гэж байдаг юм байна. Хөгжилтэй байгаарай. Миний цорын ганц
Өөрчлөгдөшгүй эрдэнэ хിവэрэ байгаарай. Бидний тохиолдох бусад зүйлсийг бурхад шийдэх үзье. Чиний үнэнч Людвиг. Ингээд маргааш дахиад нэгцгөө. 7 сарын 6-ны даваа гаргаар. Чи зовж байгаа даа эрдэнэ минь. Захиаг өглөөрт явуулах ёстойг одоо л ойлголоо. Даваа пүрв гаригт эндээс шуудан очдог цорын ганц өдрүүд юм байна. Чи минь зовж байгаа даа. Би хаанч байсан чи надтай хамт. Чамаага минийх гэдгийг мэддэг болохоор бид нэг л өдөр нийлгэл болно. Энэ ямар амьдрал байх вэ? Тийм ээ. Хүмүүс нэг нөгөөгөө дорд үзэж байгааг харах надад их хэцүү байх. Хэрвээ орчлон ертөнцтэй холбон өөрийгөө гаднаас нь харуул би юу нэг хий юм бэ? Хамгийн агуу гэж нэрлэгдэх нь юу гэсэн үг юм бэ? Гэтэ энд л ухамсарт хүмүүний тэнгэрлэг очиж оршдог үз. Бим гаргаас өмнө чи минь надаас мэдээ сонсохгүй гэж бодохоор би бүр өөлмөр байна. Чи надад хичнээн хайртайч. Би чамд илүү их хайртай. Надтай үргэлж хилэн далангүй байгаарай. Сайхан амраарай. Бурхан минь, би биэндээ ийм ойрхон бас ийм хол байхыг мэдрэх гэж. Бидний хайр бүхэл бүтэн тэнгэрийг бидэнд нээж өгдөггүй юм гэж юу? Энэ тэнгэрийн баган шиг хөдөлшгүй биш гэж юу? Гэт ингээд цагтан дуусаад ахаад маргааш нь 7 сарын 7-ны бас нэг цагтл байгаа. Өглөөний мэнд 7 сарын 7-ны өглөөний мэнд. Сайн уу? Сэрэнгүүтэл бодол минь чам руу нисгэн мөнхийн хайр минь ээ. Хувь тавилан бидэнд юу зэгснийг бодохоор баярлаж бас гуниглаж байна. Би зөвхөн чамтай л хамт амьдарч чадна. Өөр ямар ч арга байхгүй. Чамдаа тэрвүүлэхийн тулд хажуу чинь чиний л хүн байхын тулд чамаар хүрээлсэн сүнсээ тэнгэрийн орн руу илгээх хүртлээр би алсад тэнүүшлэхээр шийдлээ. Харамсалтай ч гэсэн ингэ шаардлагатай байна. Өөр хинч хизээч чам шиг миний зүрхсэтлийг эзэмдэж чадахгүй. Хизээч. Бурхан минь, яагаад ийм хайртай зүйлээ би орхих ёстой гэж. Энд байгаа миний амьдрал хэцүү байна. Чиний хайр намайг хамгийн ажралтай мөртлөө бас хамгийн ажралгүй хүн болгох юм. Миний насан дээр амьдралын жигд хэмнэл доктортой байдал хэрэгтэй юмсан. Гэтэл бидний харилцаанд энэ боломжтой юу? Сахиусан тэнгэр минь, өдөр бүр шууд явдаг би сая л мэдлээ. Чамдаа захиагаа хурдан хүргийгвэл би яг одоо дуусгах ёстой. Чи минь ер нь тайван байгаарай. Бид амьдралдаа тайван хандсанаар хамт амьдрах энэ зорилгодоо хүрч чадна. Тайван байж гэмээр өчигдөрч өнөөдөрч маргааш намайг хайрлана. Нулимстай нүдэрээ чамаага ирэн чамаага ямар их санаж байна гэж. Амьдрал минь, сэтгэл минь баяртай. Хайрлсан хിവэрэ байгаарай. Хайрт Людвигхэн үнэнчд хизээж бүгэргэлцээрэй. Мөнхөд чинийх, мөнхөд минийх, мөнхөд биднийх. Энэ захиануудад явуулдаг байсан болов уу? Нөгөөтг нь захиагаар хацдаг байсан болов уу? Ер нь зүгээр ихэнх нь явуулна л да. Гэтэ явуулаагүй яг үлдсэн энэт. Тэгэхээр нөгөө эмгтээчсэн яг иймэрхүү юм болоод байгааг мэддэг л байсан юм шүү, тэ. Ер нь хариу мариу ирж исэн болов уу? Хол байхдаа ч гэсэн энэ харилцааны үргэлжлээд байсан үү? Эсвэл манай хүн үнэхээр яг ингээд тэ өөртөө тултал нэг юм хаалт тавьсан. Яг тэрэндээ яг ингээд зориулаад өөр юмч харахгүйгээр тэгээд яг нөгөө нэг зовлон шанал энэ тэр юм одоо бүгднийг мэдрээл тэ тэр болгоноос ингээд хасгаа болоод исэн юм болов. Айтгүй юм да. За, биткойны талаар бол зүгээр хамгийн дөрөнд сарны санаат орж ирдэг. Тэрийг л ганц мэдээ. Адранаар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг хонцрын хаядлуу жишг хороо аяныг хэрэгжүүлж байгаа манай MCS Coca-Cola компани болон чанартай амьдрын уриатайгаар Eps Construction хамт олон маань оролцлоо. Мэдээж NTV телевизээр та бүхэн энэ нэвтрүүлэг маань хүрж байгаа. Мөн өөрсдийн Од Мөндөр YouTube хуудасаар маань болон Шинжлэх ухааны танин мэдхүйн Од Мөндөр сувгийн 83.3 болон 107 гэсэн хостолгооноор та бүхэндээ хүлээ. Дараагийн дугаар оролцъё. Баярлалаа. За баярлалаа ганцгүй. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од Мөндөр суваг энэ мэтлэн танин мэдхүйн 1000 хөтөлбөрийг 2025 оны 7 сарын 1 хүртэл та бүхэнд хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухааны танин мэдхүйг түгээхийн үйлсэд та нэгтгэх хүсвэл бидэнд танд өгөх боломжтой. Нэг нэвтрүүлгийг 100 төгрөгөөр буюу 1000 нэвтрүүлгийг 100,000 төгрөгөөр үнэлээд та биднийг дэмжээрэй. Жилдээ ганцхан удаа 100,000 төгрөгөөр дэмжснээр шинжлэх ухааны танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг таны оролцоотойгоор амжилттай үргэлжлэх юм а. Зандан хүү миний нэр дээрх голомт банкны данс байгаа. 30 15 15 1942 30 15 15 1942. Та 100,000 төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгээний утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100,000 төгрөг хандивснаар Од Мөндөр сувгийн алтан гишүүн болох юм.
шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.